Бид технологиос бүрэн хамааралтай ирэн үед амьдарч байна. Технологи нь цаг хугацааг хэмнэх, амьдралын үйлдэл бүрийг илүү хурдан, илүү хялбар, үр дүнтэй болгох боломжийг бидэнд олгодог. Тиймээс ч Монгол Улсын Засгийн Газар 2020-2024 оны үйл ажиллагааныхаа хөтөлбөрт цахим үндэстэн болох зорилтыг тавиад байгаа лээ. Тэгвэл хүн амын талаас илүү хувийн ажиллаж амьдарч байгаа нийслэл Улаанбаатар хотод тулгамддаг бүхэл асуудлаа цахим технологиг ашиглан цэгцлэх ажлыг эхлүүлээд байна. Дэлхийн хотууд иргэдийнхээ оролцоог хангах, авилга хүн суртлыг бууруулах гээд их хотод тулгардаг бүхэл асуудлыг мэдээллийн технологийн тусламжтайгаар шийдэж эхлээд байна. Жишээ нь хойд хөрш болох Оросын албаны улсын нийслэл Москва хот, төрийн үйлчилгээ, түгжрэл, хүн суртал гээд хот бүхэнд тулгамддаг асуудлаа цахим технологи ухаалаг үйлчилгээний тусламжтайгаар цэгцэлж эхэлжээ. Хот тулгам бас нэг өөр өөрийнхөө онцлогт тулгуурласан тийм шинэ ухаалаг системийг нэвтрүүлж эхэлж байгаа шүү байна тий. Тэгэхээр Улаанбаатар хотын өөрийнх нь онцлог юу вэ? Бидэнд яг ямар тийм ухаалаг систем шаардлагатай байна? Ямар арга гаргачлаар энэ ажлыг эхлүүлэх гэж байгаа бол гэдэг санаа байна. За, ер нь гацаа авахгүй хийх төсөл нэг ажлын нэг бол энэ Улаанбаатар хотыг цахимжуулах асуудал юм байна. Ялангуяа технологи 900 явж байна. Технологи хурдтай хөгжиж байна. Дэлхийн бүх хотууд, бүх одоо нийслэл хотууд бол бүгдээрээ одоо тэр ухаалаг нэгдсэн удирдлагын одоо системтэй бүгд цахимжилжлтийг хийж байна. Хүний хүчин зүйлээс хамаарахгүй байдлаар одоо бүх асуудлуудаа зохицуулдаг ийм тогтолцоор бол орчлоо шүү дээ. Тэгэхээр Монгол улс бол тэр дундаа Улаанбаатар хот бол энэ хөгжлөөс хоцрох боломж одоо хоцроод сууж байгаа тийм одоо цаг хугацаач байхгүй. А бид бол хөгжлийг хурдан дээрх хэвээр хэвээр гэдэг ийм өндөр амбицтай байгаа. Улаанбаатар хот хэдий ч технологи руу шилжин, хэдий ч цахим шилжилтийг энэ богино хугацаанд хийж чадна. Тэр хэмжээгээр Монгол улсын одоо энэ засаглаж байгаа засгийн газар, төрийн удирдах байгууллагууд, нийслэлийн захиргааны байгууллага гэдэг энэ байгууллагуудын хоорондын одоо ажлын уялдаа холбоо нээлттэй ил тод явах, за төрийн хүн суртлыг багасгах, авилгалын индексийг бууруулах, за ард иргэдэд одоо ч нээлттэй ил тод ойлгомжтой цаг хугацаа хэмнэсэн, зардал хэмнэсэн гэх энэ ухаалаг удирдлагын системийг ингээ яриад байвал маш олон давуу талуудыг үл авчирна. Ер нь бол ухаалаг удирдлагын систем гэдэг бол нэг талдаа бидний иргэдэд эрүүл аюулгүй орчинд амьдруулна, нөгөө талдаа Улаанбаатар хотыг одоо шин ногоон энэ эко за цахим хүн сурталгүй одоо хот болгоно гэж зорж байгаа бол энэ технологийн шийдлийг бид зөрөгтэй бөгөөд хурдтай хийх ёстой. Тэгэхээр бидэнд бол нэг талдаа одоо шинэ 3.2 сая хүн төвхөн амынхын тал хувь Улаанбаатар хотод амьдарч байгаа. Бодхолоор их том юм шиг мөртлөө дэлхийн хотуудын жишг тавиач харьцуулаа харахад жижиг гэ. Бид нар бол маневрлах чадвартай, хурдан хийх боломжтой ийм одоо шинэ хот бол ийм улс бол Монгол улс. Энийг бол одоо бид нар богино хугацаанд бол бүрэн хийж амжуулна гэж бодож байгаа. Сая ерөнхий сайдын айлчлалын үеэр одоо шинэ технологийн шийдэл, шинжилэл тэр ялангуяа бид нар Ухаалаг Улаанбаатар хотын төслийн хүрээнд энэ шийдлийг ер нь 150-200 сая доллар орчим хэмжээнд бол хотыг бүрэн одоо шинэ цахимжуулах, за хотыг бүрэн одоо энэ гемтэргийн осуулаг, гемтэрэг автомашины одоо осуулаг, бус бүх зүйлүүдээс одоо иргэдэд хамгаалах, за тэгэл одоо хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах гэж олон зүйлүүдийг л одоо авчрах төсөл өөр юм. Тэгэхээр одоо шинэ авто замынч бай, одоо тойрог замынч бай, хөнгөн галт тэрэгч бай. За бусад одоо бүх зүйлүүдийг зохицуулах малгай нь өөрөө Ухаалаг Улаанбаатар. Смарт Улаанбаатар. Дижитал шилжилт. Тэгээ энэ нь өөрөө цааталаасаа одоо тийм ногоон хот болох суур алхам болно гэж орч. Улаанбаатар хот 4 жил тутамдаа цахим шилжилтийн төлөвлөгөөг боловсруулж хэрэгжүүлсээр эхэлсэн. Харин энэ удаад хууль эрх зүйн орчин, төрийн байгууллагын онцлог шинж чанар, байгууллагын цахим хөгжлийн төвшөнтэй уялдуулан Улаанбаатар хотын цахим шилжилтийн төлөвлөгөө болох нэг тарих нэгдсэн систем төслийг боловсруулан 2024 оны хүртэлх хугацаанд хэрэгжүүлэхээр боллоо. Нэг тарих нэгдсэн систем энэ яг ямар цаг хугацааг хэмжээтэй цахим гэдэг яг энэ утга учирыг нь гаргаж байгаа тэр нэг гэсэн одоо танилцуулгуудыг нь хойлоос үзэгчдэд өргөн тийм ээ. За ерөөхдөө бол нийслэлийн сая 600 мянган иргэд, за бизнес хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд, за төрийн байгууллагууд одоо төрийн хүчлийг үзүүлж байна. Нөгөө талаасаа энэ нийслэл хотод одоо бизнес эрхлэе тийм ээ. Ашиг орлого олё гэсэн одоо бизнес талбарт маш их хүчлийг төрийн байгууллагууд тусгаашгүй олгодог. За энэ одоо уялдаа холбоо энэ харилцааг бодлоо цахим технологи нэг платформ нэг мэдээллийн систем дээр одоо ингэж мэдээлэл солилцуулж чинь төвөггүй төрийн үйлчлэгийг одоо үзүүлэх боломжтой юм гэсэн концепцийг үндэслээд бидс нэг тариф нэгдсэн систем гэдэг төслийн концепц нь гарсан. За энэ маань бол үндсэндээ бол үндсэн 5 зорилттой. За авилах хүн суртыг бууруулах,
За бизнес орчныг сайжруулах. За замын хөдөлгөөний хяналт удирдлагыг сайжруулах, төвжирлийг бууруулах. За иргэдийн оролцоог нэмэгдүүлж, төрийн албан хаагчдын хариуцлага. За төрийн албан хаагчдын мод сахин зөвлөлтөй байх хэрэгтэй. Сахин зөвлөлийг дэмжлүүлэх. За худалдаа авалт, бүтээн байгуулалтыг ил тод болгох. За үүнд төр технологи ашиглах. За иргэдийн тав тогтой эрүүл аюулгүй орчин амьдрах одоо болцоог технологийн шийдлээр хангах үндсэн таван зорилттой ийм төсөл байгаа. За энэ маань бол ийм гурван бүлэг төсөлтэй. За цахим засаг бол би та бүхэнд хэлсэн одоо түрүү цахим үйлчлэгнүүдийг бид онлайн болгож. За хүний оролцоо багтаа болгож, шат амжилтыг багасгаж одоо иргэдэд төрийн үйлчлэгийг бол төвгөө үзүүлэх. Энэ чиглэлээр цахим засаг төсөл мал үндсэн концепцээ гаргасан. За зам тээвэр гэдэг бол зам дээр бол та бүхэн үзэж байгаа өдөрт Улаанбаатарт 350 мянгаас 400 мянган машин одоо байн хөдөлгөөнд оролцож байна. За энэ нь одоо төвчлөлийг үүсгэж байгаа. За ингээд үүндэр хяналт авч байгаа одоо замын цагдаа болон босд төрийн байгууллагууд байдаг. За энэхээр бол зам дээр байгаа бүхэл талын харилцааг бол технологийн асуудлаар бодоол хооронд мэдээлэл солилцуулж үр ашигтай байдлаар солилцуулах. Гуравдах нь бол аюулгүй хот төсөл гэж байгаа. Аюулгүй хот гэдэг бол дэлхийн хотод мөн адил иргэдийнхэн одоо аюулгүй орчин гэмт хэрэгс урчин сэргийлэхэд болоод мөн технологи ашиглаж байгаа. За энэ дээр бол камерын технологи маш сайн ашиглаж байна. За мөн одоо хууль хүчний байгууллагуудаа бас технологи ухаалаг технологиор одоо ашиглаж одоо иргэдийн аюулгүй байдлыг хангаж байгаа. Ийм төслийг бид нүс энэ 24 хүртэл энэ 3 бүлэг 12 дэх төсөлтөө 27 төсөл гарч хэмжээд энэ төслүүдийг 24 хүртэл сэргэжүүлнэ. Жишээ нь хоёлаа зүгээр зам тээвэр дээр жишээ авчих тээ. Энэ цахим технологиг ухаалаг системийг ашигласнаар төгжрэлт ямар нөлөө үзүүлэх юм гэдэг дээр зүгээр жишээ аваад танилцуулъя л да тэхөө. Зам дээр бол өдөр тутам маш их асуудал өрнж байгаа. За жишээ нь өглөө гараад төгжрэлт ороод за машинууд маань зогсоол зогсож байгаа. За мөн гэрлэн дохоогоор зорчиж байгаа. За зарим машинууд маань зөрчил гаргаж байгаа. Зарим машинууд маань одоо зохиомл төгжрэл үүсгэж байгаа. За мөн одоо ялахгүй услаг гинтлээс болоод цагдаагийн одоо албаа хчиг хүлээгээд одоо ард ирэхэд бас маш хэдэн цагаар одоо ажилласаа хоцрох, одоо хэдэн цагаар ачаалл хүлээх ийм асуудал байдаг. За одоо жишээ нь одоо бид нас юу гэж төлөвлөж байгаа гэхээр Улаанбаатар хотын хамгийн одоо ачаалл ихтэй 10 ол зэрэг хамгийн сүүлийн үеийн одоо хиймэл оюухан суурилсан дэлхийн хотууд ашиглаад нэвтрцэн камерын ухаалаг системийг нэвтрүүлж байгаа юм жил. За энэ тохиолдолд бид нас ямар ямар давуу тал үүсэх вэ гэхээр за мэдээж гинт хэрэг зөрчил бол багасна. За хоёрдугаар нь бол соёл дэвшлэн. За гуравдугаар нь бол зөвшөөрөлтөөс хөргөлтөөс болоод одоо төрөний хэлдэг. Бид нас хэдэн цагаас болж хэдэн цагийн эдийн засгийн одоо төрөний эдийн засгийн одоо хохирол учрддаг тийм. За энэ асуудлыг бодвол одоо бид нас ингээд нэг уул зүрийг бүрэн тохиолдчлаа гэхэд дүрс бичлэг нь байхад шууд явуулах жишээтэй. За та хоёр бол энэ дүрс бичлэг цагдаа дээр нотлох хоримт болно. Даатгал дээр нотлох хоримт болно. Хүн одоо ямар нэгэн байдлаар тэмдэж бүртээгүй тохиолдолд одоо хөдөлгөөнийг өргөжлүүлэх чиглэлээр явах хэрэгтэй. За тэгэхгүй бол манай одоо зохицуулагч байна өдөрт замын цагдаа гэсэн. Зам дээр нэг хамгийн дээдлээ 250 албаагч ажиллаж байгаа. Нэг албаагч ойролцоогоор 1780 тэмдэглэл өнгөч байгаа. А нэг одоо зохицуулагч 1780 машины зохицуулагч ямар ч боломж байхгүй. За хоёрдугаар тул иргэндээ жолооч нартай бид нас смарт кар гэсэн систем байдаг. Өнөөдөр 200 мянган жолоочд бол энэ системийг ашигладаг. За өглөө смарт кар системээр бол иргэнд жолоочд бүхэл төрлийн мэдээлэлээр хангагдаж байгаа. За өнөөдөр одоо жишээ нь зам тээвэр зам дээр одоо аль аль зам засвартай байгаа юм те. Та энэгээр зорчвол одоо ийм засвартай байгаад бол та энэ замаар сунгаж явна уу? За хоёрдугаар бол та 9:30 өдөр гарах юм бол зорсон цэгтээ нэг та цагтаа очих боломжтой зэрэг. Зам дээр байгаа бид нас зохицуулдаг менежмент хийхин тулд мэдээлэл солилцохын асуудлуудыг заавал технологийн төсөлчтэйгээ шийдэх шаардлага үүсэтгэ. Тэгээд одоо энэ одоо бидний системээр бол одоо жишээ нь хөдөлгөөний нөхцөл байдлыг real time бодит цаг хугацаанд мэдээлэх, замун цаашлаад юм төрхөөс урчин сэргийлэхэд бүхэл төрлийн мэдээлэл жолоочор хангаж, жолоочд хангана. Төслийн хүрээнд өнгөрсөн хугацаанд төрийн үйл ажиллагаанд нэвтрүүлсэн томоохон систем бол UBERP. Энэ системийг ашиглан төрийн албан хаагчид албан бичиг, үүрэг даалгавар, өргөдөл хомдол, хурал уулзалт, сургалт судалгаа, цаг бүртгэл гэх мэт төрийн өдөр тутмын үндсэн үйл ажиллагаагаа явуулж байна. За жишээ нь нийслэлийн 1100 гаруй байгууллага. Яагаад 1100 гаруй байгууллага гэж юм бэ? Өнөөдөр 204 хороо. За сургууль цэцэрлэг, нийслэлийн нутгийн захиргааны 35 айл янтлаг. За ингээд төсөв үйлдвэрийн газрууд гээд нийслэлт бол 1100 байгууллага байна. За үүнтэй холбоотой 30 гаруй мянган төрийн албан хаагчид өдөр тутам нийслэлт төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа. Энэ бүх байгууллагууд, байгаа албан хаагчдад энэ мэдээллийн системдэр хоорондоо мэдээлэл солилцож байгаа гэсэн. За та харах юм бол одоо яг одоо онлайн байгаа хэрэглэгч
3126. А тийм байна энэ дээр нь тийм. 3126 албаагч өнөөдөр яг одоо энэ цаг хугацаанд хоорондоо ажиллаа хийгээд одоо албан тоотоос мэдээллүүдээ солилцоо. Үүрэг даалгавраа аваад одоо мэдээлэлээ солилцоод ингээд ажиллаж байгаа гэсэн. Харин онлайнаар ажиллаж байгаа гэхэлэр магадгүй бас яг иргэд захимаар ингээд хоорондоо гээд ойлгохгүй бас үгүйсгүй тийм. Тэгэхээр чи энэ чи Улаанбаатарын ERP гээд бүр баг нэг шинэ Facebook байгаа даа байхгүй тийм. Та бүхний хоорондоо мэдээлэл солилцож байгаа. За энэ дээр бол ингээд албан тоотой өдөр болгон солилцсон. За өргөдөл гомдол өдөр болгон солилцсон. Иргэдээс ирнэ бид нас харуугаа өгнө. За өдөр дунджаар нийслэлт бол 1800 орчим дуудлага мэдээлэл ирдэг. За үүнийг бол төрийн байгууллагууд шийдвэрлэдэг. Тэгэхээр энэ мэдээллийн системээр одоо чи надад наттай хамаатай асуудал байна. Одоо манад дээр асуудал үүсэж байгаа би түүнийг одоо системээр хариулаад хариултаа одоо маш хурдтай өгч нэгсэн үг. За ингээд өдөрт одоо жишээ нь 1000 гаруй бас албан тоот хоорондоо солилцож байгаа. За үүрэг даалгавар, цач хатны үүрэг даалгавруудыг бид энэ системээс авч байгаа. Хурлын зар баг шиг тийм бас. Хурлын зар, хурлын бүртгэл, одоо хурлын бүхэл үйл ажиллагаа, хурлаас гарсан үүрэг шийдвэрүүдийг бид нүс ингээд энэ системээр явчихж байгаа. Та бүхний ирсэн бүртгэл чи одоо ерөөсөө QR кодтой болсон юм шиг тийм. Нийслэл өөрөө одоо ер нь бол яг иргэдтэй хатуулж ажилладаг учраас маш урхай гажилтай. Баян хурл зарлагдана. Баян асуудлыг шийдвэрлэе дуусгадаг, мохролдог юм болохоор одоо энэ төрийн албаны менежмент нь өөрөө бас хурдтай байх ёстой. За энэний үндсэн дээрээс болоод энэ систем бий болж одоо төрийн албаны зардал цаг хугацааг бол үнэхээр юм та бас хэмжиж байгаа. Энэ бол төрийн албанд бас томоохон шинжил авчирч байгаа юм бас ажил болж байна. Тийм байна. Мөн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг цахимжуулсан байна. Хотын дарга энэ оноос эхлэн 74 төрлийн үйл ажиллагааг зөвшөөрлийн шаардлагагүй эрхлэх боломжийг олгосон билээ. За энэхүү үйлчилгээг цахимжуулснаар өнөөдрийн байдлаар 496 иргэн аж ахуй нэгж байгуулах цахим технологиг ашиглан 5 минутын хугацаанд батламжаа авсан байна. За онлайнаар иргэд аж ахуй нэгж байгуулгад 74 төрлийн үйл ажиллагаа. Нөгөө тусгай зөвшөөрлийн шаардлагагүйгээр үйл ажиллагаа эрхлэх. Үсний хэлэлцүүр, өсчин гоо сайхан хэлэлцээ тодлоо. Ерөөсө дүүргэдэг очихгүйгээр манай Улаанбаатар имэн цахим сайт руу хандаа мэдээлэлүүдээ бүгдээ дөрвөн алхам хийж байгаа. 1 2 3 дөрвөн алхам хийгээд энэ бүртгэл утсыг авч байгаа. А энэ одоо гэрчилгээ нэгсэн үг байна шүү дээ. Тэгвэл чинь батламж гэрчилгээ өгдөөс юм бол энэ системээс хэвлээд авчна гэсэн үг. Системээс хэвлж аваад ийм QR кодтай. Тийм байна. За энэ QR код юуг илэрхийлж байгаа гэхээр одоо бид нас цаашдаа систем хөгжүүлэлтэд ингээд үйл ажиллагаа зохимжуулаад явахаараа энэ одоо ингээд байгууллагуудын үүднэр дээр байж байгаа юм. Тийм байна. Тэгээд иргэн маа иргэн төрийн байгууллагууд үүнийг уншуулж байна. Иргэн одоо жишээ нь нэг байгууллага үнэхээр одоо хуйцэрчээ гэвэл энэ камераар уншуулаад за энэ байгууллага ийм асуудалтай байна. Тэгвэл яг энэ байгууллагад ардлын систем дээр гараад ирнэ. Одоо иргэн чинь зөрөг одоо ийм хүсэл гэж их бол төрийн байгууллагад иргэний гомдлоор л очиж үйл шалгалт. Түүнээс биш юуч болоогүй хаад очиж шалгаа дарамт үзүүлэх шаардлага байхгүй. Араасаа энэ төрийн үйл ажиллагаа одоо нөгөө үйлчлэгээ захимжуулахаас гадна төрийн одоо хяналт шалгалтын үйл ажиллагааг ухаалгаар бас ил тод хурдан шуурхаа тавьдаг болох юм. Зорилттой төрийн бас ардлынх нь өөрсдийнх нь үйл ажиллагааны менежментийг бас захимжуулж байгаа юм төсөл байна. Төрийн үйл ажиллагаа захимжих нь төрийн хүнд суртал, цаасны хог хаягдлыг багасгах гээд олон талын ач холбогдолтой. Зөвхөн нийслэлийн харьяа байгууллагууд жилд дунджаар 400 мянга орчим албан бичиг дамжуулдаг судалгаа гарчээ. Нэг албан бичгийг хэвлэх, дугтуу авч шуудан гарах бүргэхэд дунджаар 1500-аас 2500 төгрөгийн зардал гардаг байна. Ингээд бодоход жилд 400 мянган албан бичгийг дамжуулахад гардаг зардал болох 2 тэрбум орчим төгрөгийг зөвхөн цааснаас хэмжиж байна. Нөгөө талдаа төрийн хүнд суртал, авилах хэлх ахуйг халах гэд цахим шилжилтэд олон давуу тал байна. Таны хотын дарганы ажлыг аваад яг энэ хот нэвтрүүлгийг эхлүүлээд ер нь яг өөрт ногцсон хугацаанд ямар амбицтай байгаа талаар тодруулж хахад яг одоо нэг таны амбициуд дундаа бас тэргүүлэх гинэнт жагсах нь бол авилах төрийн хүн суртал гэдэг зүйл байсан тийм. За тэгээд таны яг ярьж байгаачлан төрийн хүн суртал авилах гэдэг зүйлийг байхгүй болгоход бидэнд энэ ухаалаг систем хэрэгтэй байгаа учраас одоо яг нийслэл хотоос хэрэгжүүлж байгаа нэг тарих нэгдсэн систем гэдэг энэ төсөл арга хэмжээнд хотын дарга онцгой ач холбогдол өгж байгаа байх гэж бодож байна. 2016-аас одоо 20 онд төрийн үйлчлэгээний одоо цахим шилжилтийн ажил бол бас ер нь эхэлсэн. За энэний хүрээнд бол Улаанбаатар хотод бол одоо шинэ e-service гэсэн ийм өргөсгийг бас гаргаж байгаа. Сүүлд нь энэ маань одоо ийм Монголи одоо болоод өнөөдөр Монгол улсын хэмжээнд одоо цахим одоо шилжилтийг бас амжилттай хийгээд ингээ хэрэгжүүлээ явж байгаа. Энэ дээр тулгуурлаад ерөнхий сайдын бас санаачлал гаргасан. Энэ нь бол одоо цахим Монгол үндэстэн болно гэж. Энэ бол өөрө хамгийн зөв шийдэл шүү дээ. Дэлхийн хөгжил тийшээ явж байгаа учраас
Өнөөдөр хүмүүс янз бүрийн байдлаар л одоо хэлж байгаа юм болон бүтэхгүй. За тэгэл захин үндэстэн гэж юу хэлтийн. Шүүмжлэл бол ерөөсөө мэдээж байнгал гардаг. Тийм учраас Улаанбаатар хот бол энэ ерөнхий сайдын санаачилсан энэ захин үндэстэн захин шилжтэр бол мандалын уралцах юм нэг усанд амбицтай юм да. Тийм одоо бодлоготой зорилттой ажиллаж байгаа. Мөн одоо шинэ 22-20-с одоо 24 онд энэ захин шилжилтийг өшөө эрчимжүүлэх. А тэгснэрээ бид нэр цаашлаад явах хөлтлөр одоо түрүү өөрөө чи хэлдэг нэг хүн суртал авилгал. Бүх зүйлүүд энэ одоо шинэ цахим шилжил, цахим хөгжүүл, цахим үндэстэн гэдгээр бол Ильяршад одоо цэвэр одоо болно л гэж бид нар бол бодож тооцож та ажиллаж байгаа. Ингэснээрээ бас давуу тал нь бол Монгол улсын нэр хүнд олонсын төвшөнд үл сэргэнэ. Авилгалын индексийг бууруулна гэдэг нь ерөөсөй бидний л одоо явуулж байгаа ажлын үйл ажиллагаа. Эндээс үүдэл олонсын байгууллагууд бүгд одоо тэр гол байгууллага руу одоо репорт тайлангаа байнга явуулж байгаа. Энэ нь болохоор нөгөө нийслэлийн захиргааны байгууллага, дүүргийн захиргааны байгууллагууд асуудалт хүн сурталтай хандж байна тий. За мөнгө төгрөг нэгч бид нар угаасаа ингэдэг. Ийм ярианууд ч л улсын үндсэн одоо нөгөө нэр хүндийг байхгүй болгож байгаа. Тэр бол хэний шалтгаан шалтгаж байгаа гэхэл түрүүн миний хэлдэг. Нийслэлийн төрийн үүсгэнд ажиллаж байгаа 29,000 албан хаагчдын ёс зүйн хэм хэмжээ алдагдсан асуудал. Ажиллах одоо тийм ажлын арга барил дээр хит их хүн сурталыг үзүүлсэн байдал. Иргэд олон улсын төвшөнд энэ Монгол улсыг 113-111 гэдэг нийтэд тонд явдсан шүү дээ. Тэр хот эн дээр маш тийм манлайлалтай санаашрахтай ажиллаад ахад ирсэн цахим шилжилтийг бид нар бол маш сайн одоо бүх төвшөнд нь шилжилтийг хийснээрээ эргээд магадгүй манай улсын одоо авилгалын индексийг олон улсын төвшөнд 2-оронтой 50-60 дор байр руу ороод ирвэл эн чинь олон улсын төвшөнд манай улсын нэр хүнд өснө. Монгол улс руу хөрөнгө оруулалтын урсгал хэдэн тэрбумаар нэмэгдэх боломжуудыг гаргаж өгнө. Төрийн захиргааны хүнд сурталгүй юм байна. Бизнес эрхэлж байгаа улсуудад нээлттэй юм байна. Хувийн хөвшлөлийг дэмждэг юм байна. Хэдэн 10 тэрбум долларынхаа хөрөнгө оруулалтыг хэсэг бүлэгхэн бүтлгүй одоо шинэ төрийн албан нэртэй явж байгаа улсуудын үйл ажиллагаанаас бид нар хаагаад байгаагаа ерөөсөө олж харахгүй. Энийг бид нар нээснээр нийтлэрээ хөгжих хамтаараа хожих ийм боломжийг л одоо бүрдүүлэхийг ер нь цаад гол зорилго нь бол хүсэж байгаа юм аа. Цахим шилжилтийн хожилт хэрэг юм. Нийслэл хот яг энэ цахим шилжилтийг өнөө цагтаа уялдуулсан цахим шилжилтэд бол эхлүүлчихсэн тийм ээ. За хотоос олгож байгаа яг нөгөө 74 тусгай зөвшөөрлийг бол цахимаар ингээд олгоод эхэлчихэж гэдэг юм ингээд мэдээлүүд нь явж байгаа. Яг энэ төслийн бүрээнд цогцоор хэрэгжих хэрэг цахим шилжилтүүд хизэнэс гэж харж байгаа бол юу юм? Зөө ер нь би 2024 ингээд 24 онд багтчих. Багтна гэсэн одоо тийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За хамгийн боломжтой шийдлүүл ерөөсөө энэ юм байна. Богино хугацаанд орох боломжтой. Цогц шийдлүүл бид нэр цахим удирдлагын системийг бол хийчих юм бололцоо бол харагдаж байгаа. За мэдээж бүтээн байгуулалтын том төслүүд бол одоо хүн хүч шаардна, технологи шаардна, тоног төхөөрөмж шаардах учраас тодорхой цаг хугацаатай явна. Тэгээ манайх ч нөгөө үйл зүйн жилийн дөрөв удирдалтай. За тэгээл ер нь бизнесийн сезон нь бол нэг 6 сар яваал одоо бас бүгдээрээ цогцтой газар тариал, зам барилга, уул уурхай гэдээ бүгд л одоо ер нь 4 сараас 10 сарын хооронд төвтэй үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ энэ 6 сарын алдчих бүтэн жил болчихдог харамсалтай. Тэгэхээр энэ 22 он бол одоо бидний хувьд үргэлж алдаж болохгүй цаг хугацаа. Алдаж болохгүй яг он цагийн одоо энэ юун дээр зогсоол дээр бид нар зогсож байгаа. Тэгэхээр энд бидний гүйцэтгэлээ хийж чадвал 23-24 онд бол үр дүн харагдана гэж харж байгаа. Цахим шилжилт хийх технологийн баатс өөр өнгөрсөн жилүүдэд сайн тавигдсан гэж дүгнэж байгаа юм. Үүн дээрээ түшиглээд 2024 он хүртэл нийслэл Улаанбаатар хотын тулгамдж байгаа томоохон асуудал болох төвжирэл, төрийн албан хаагчдын хүнд суртал, гэмт хэрэг аюулгүй байдлыг хангах зэрэг асуудлуудыг шийдвэрлэх техник эдийн засгийн үндэслэлийг баталжээ. Улаанбаатар хот ухаалаг дижитал болох асуудал 2024 он хүртэл хугацаанд эрчимтэй хэрэгжиж, хотод тулгамддаг олон асуудлууд дэлхийн хотуудын жишгээр шийдвэрлэгдэнэ гэсэн хүлээлт байгаа юм. Энэ ажлыг шамжилттай хэрэгжүүлж үр дүнд хүргэхийн тулд нийслэлийн удирдлагын баг хандсан шаналлаад байгаа юм аа.